Японы дотоод аюулгүй хамгаалалт хүчний гишүүд амиа алдсны цогцыг хайх ажлыг эхлүүлэхээс өмнө тусгай хувцас өмсөж байна. Газар хөдлөлт цунамигийн дараа хэд хэдэн удаа дэлбэрэл болсон Фукушима цөмийн цахилгаан станцын эргэн тойрны 20 тогтоосон 10 км бүсэд өчигдөр 500 гаруй ажилтан үүрэг гүйцэтгэжээ. 3 сарын 11-нд болсон хүчтэй газар хөдлөлт цунамигийн дараа энэ хэсэгт анх удаага цогцос хайх ажлыг явуулж байгаа нь энэ юм байна. Үүрэг гүйцэтгэж байгаа ажилтнуудын аюулгүй байдлыг хангахын тулд засаг идэвхжлийг хэмжижээ. Одоо тэд хайх ажлыг хийхэд аюулгүй юм. Орон нутгийн нэгэн сонинд нийтлэгдсээр Японд болсон байгалийн аюулын дараа 15,000 гаруй хүн ам өргөцсөн гэдэг нь батлагдсан бөгөөд Фукушима мужид гэхэд 900 гаруй хүн сургуу байгаа юм а. Цогцос сайхан ажиллагаа хэсэг хугацаанд үргэлжлэх юм байна.